Цогдоргийн замбар зөрүү дурдан товтлоход Болдбаатар замгаалагч нь унсан шүү. Бэл Бэл цаг тасалж байгаа юм аа. Зөрүүд Warriors-ын товтлохоор гисээр болсон бэл. За өөртөө тасаад дундын ажилтыг явуулсан. 17 3 онооны зөрүүтэй тоглолт. Бэл Бэл гоё орсон. Ар төсөглөө ихтэй алдчихлаа. Заринди Бэл эхний үед 9 оноо авч бага оноо авалтаар тэргүүлсэн бол нөгөө талд Акимс За 9 дээр нөрөөсөөс 3 дугаар үед Ренди Бэл оноо авч чадсангүй. Эхний анх 29 нот явсан. 3 дугаар үед оноо авч дуусгасан бол 4 дөрөв ихэн дараа. Арай л яарсан жидүр болчихлаа сая. Зөрөөд Бэл нэг гаргахад орсон. Давтгаа цэцээсэн. Хамгаалтан дээр тоглож үлдсэнгүү. Бэл дундаас хариуг оноо авч байгаа тоглож ерөөс бол байхгүй байгаа даа. Өчигдрийн тоглолт сайн тоглолтыг үзүүлсэн. Ган тоглолт өнөөдрийн тоглолт чимээгүй байгаа даа. Ердөө 3 Мөнхбаатар Бэл, Тэмүүжин, Болдоотор Бэлгүүн гэсэн даг. Нөгөө талд Батэрдэн Аким, Лавцын гаан тоглох тэр сайхан талт. Хамгаалтан дээр. Бэл. Бэлийн ямар гоё 11. За Самарсан дээр өөрөө бөмбөг алдчихлаа. Бэл уршаа гараад ирсэн. Довтлогоон дээр алдаа гарсан нэмээд. Бэл хариуд орсон нөгөө талд хариуг нэр олон шийдэл дэмжлэгөө. Мөнхбаатарын самбар. Зүрх дахиад Бэл дайраад орсон. Довтлогоо энэ удаа. Бэл. Нэг татал дундаас Бэл дунд. Бэл. Дэмжав. Бэл гурваас. Бэлийн шид. Долоо оны зөрүүтэй. Тоглолтын 3 дугаар талд орсон. Бэл. Завшин хараад ирсэн Болдоотор. Давтаханд яарсангүй. Буцаагаад Бэл авсан. Заслан дээрээс нэг засаад явуулсан. Бэл шууд орж ирээд явуулсан. Бэлийн шидэлээр тоглолт 19 дээр тэнцлээ. Мөнхбаатар. За нэг заслан тавцсан гэхдээ Бэл өөрөө 9 бөмбөгүүдүүд авчиж байгаа юм байна. Шууд явуулсан. Холын шидэл шугам дээрээс гаргаад Бэл нэг өдрөөсөө шидсэн. Холын Гидэнс дараа төрүүлээд өсөрчүүдээ гэсэн буцаад амжуулт нөгөө тал таслагдаж байна. Аль аль талаас лилээ бучгсан тоглолт. За тэгээ нүднээр 24 23. Бэл хариу ярих гэсэн оролдлого. Займар үлбэр зурсны хамтаа харцгаая да. Мөнхбаатар. Бэл гарч ирээ авсан. Лавгтын дүүн дээр хамгаалж байгаа Бэл гурваас. Завсарлуугаас нэлээд ойрхон болчихж байгаа юм байна. Бэл хүлээж аваад зүрж өрөө доор шалтаад өгсөн. За баруун дайч багаас Гидэс болон Мөнхбаатар нар хоёр орондоо дон оноо авсан байгаа. Нөгөө талаас Аким болон Ган тогтох нар бас үн ялгаагүй хоёр орондоо дон оноо авсан байна. Яа.